Монголын татварын албанаас энэ жил 23 дахь жилдээ татвар төлөгчдийн өдрүүдийг тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Энэ хүрээнд Дархан улаан аймгийн татварын хилтээс жил бүр тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулсаар ирсэн. Энэ удаад татвар төлөгчдийн өдрүүдийг угтан Дархан хотноо хамгийн олон түрээслэгчтэй эрүүл ажиллагаа явуулдаг Тээвэр Дархан компанитай хамтран зохион байгуулж байгаа спортын хоёр төрөлд нөхөрсөх тэмцээн оюуны цусгуу тулааныг эздэг шатрын спортоор өрнөж эхэллээ. Дархан улаан аймгийн хамгийн том төвлөрсөн зах дээр үйл ажиллагаа бизнес эрхэлж байгаа иргэн хуулийн этгээдэд татварын хууль тогтоомжийг сурталчилж нь таниулах, нэмэгдсэн үртгийн албан татварын урамшууллын системийн QR кодоор баримт олгох, хуулийн хэрэгжилтийг хангахад дэмжлэг үзүүлэх, хамтран ажиллах процессыг спортын чиглэлээр дамжуулан сурталчлахад нөхөрсөг тэмцээний зорилго оршиж байгаа юм байна. За татвар төлөгчийн өдрүүд 2022 арга хэмжээ маань явагдаж байна. За энэ ажлын хүрээнд бид бол Тээвэр Дархан компани түрээслэгч татвар төлөгч иргэдийн дунд шатрын тэмцээнийг бол зохион байгуулж байна. За манай Тээвэр Дархан компани маань бол олон жил захын үйл ажиллагааг явуулж байгаа. За мөн манай шилдэг татвар төлөгчөөр нэлээд хэдэн жил бол бас удаа дараа шалгарч байсан ийм шилдэг татвар төлөгч байгаамаа. За энэ өдрүүдийн хүрээнд хамгийн гол нь манай татвар төлөгчид маань за Монгол улсын үндсэн хуулийн дээр заасан үндсэн эрхээ хэрэгжүүлээд татвараа төлөөд Монгол улсынхаа эх оронд өөрийн хөдөлмөрийнхөө үр шимийг хүртээж өөрийнхөө Монгол улсынхаа ирээдүйд өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа энэ татвар төлөгчдөө цаашдах ажил амьдрал бизнест нь улам өндөр амжилт хүсье. Тээвэр Дархан компани буюу Дархан цахад нийтдээ 1800 гаруй түрээслэгчид худалдаа үйлчилгээний чиглэлээр бизнес эрхэлж байна. Энэ дундаа тууштай олон жил түрээслэгчээр ажиллаж байгаа төлөөллөөс сэтгэлийг нь тодрууллаа. Намайг давааж өгдөг. Би Дархан Тээвэр компанид 20 жил ажил хөдөлмөр эрхэлж амьдралаа залгуулж явна. Тэгээд ерөнхийдөө бол татвар төлөгчдийн өдөр гэж жил болгон болдгийг мэднэ. Би жил болгон бигээд ахгүй ерөөсөө энэ зах дээр байгаа бүх хүмүүс л бүгдээрээ жилдээ нэг удаа тайлангаа гаргаад татвараа байнгын төлөөд явж идэг. Тэгээд ажлын байртай байна гэхлээрээ янз бүрийн нэг ажил орлогогүй хүмүүст бид нар гар урлын юм заахч байдаг юм уу янз янзын юмнуудыг бол зохицуулж бүрдүүлж явдаг. Энэ ажлаараа би бол бахархдаг. Тэгээ өнөөдөр энэ нөхөрсөг тэмцээн Дархан Тээвэр компани татварын хилт соёроос нийлж зохион байгуулагдж байгаа. Энэ тэмцээнд оролцсондоо баяртай байна. Тэгээд хамт ирсэн энэ тэмцээнд оролцож байгаа бүх хүмүүстээ бүгдэнд нь амжилт хүсье. Бидний энэ татварын өгсөн мөнгөөр хичнээн хүний амьдрал ардан зохицуулагдж байдаг үлээ. Хичнээн хүүхэд цэцэрлэг сургуультай ажил амьдралтай болсон хүмүүс бол маш их байгаа. Тийм болохоор энэ ажлаараа би бахархаж явдаг. За намайг Болд Эрдэнэ гэдэг шинэ зах цааны газар 20 жил ажиллаж байна. Татварын хэлсээ бүгд ингээд татвар төлөгчдийн нөхөрсөг тэмцээнд оролцсондоо маш их баяртай байна. 20 жил ажиллаад бид нар бүгд ажил хамт олон бүгд энэ Тээвэр Дархан компани бүгдээрээ ерөөсө татвар цаг тухайд нөгдөг. За энэ сайхан нөхөрсөг тэмцээний зохион байгуулж байгаа татварын хэлцээхэндээ баяр өргөд цаашаа ажлынх нь өндөр амжилт хүсье. Татвар төлөгчдийн өдрүүдийн хүрээнд зохион явагдах нөхөрсөг тэмцээн өнөөдрөөс эхлэн шатрын тэмцээнээр эхэлсэн бол гар бөмбөгийн тэмцээн 5 дугаар сарын 7-ны өдөр Монгол Алт компани Монгол Оюун сургуулийн спорт заланд болох юм байна.